Тэгэхэд нүднүүдээс минь хүрхрээ. Дун дун дэс дэс дун дун дэс гэж зүрх минь чанга чанга цохиж. Аа, манай ковид төрсөн юм шиг байна. Чи миний салфеткийг ханиалгачихсан юм уу түрүүн? Наашаа тэгээ архи уучихаар зүгээр болчихно. За гараа. Аа, байна. Памперс хүргэлт байна. Аа, за хүргүүлэх гээд ээжээс нь. Ой. Яг буруу хоолоор орж шээ. Уучлаарай ханаа. Би ханиад хүрчлээ. Хэсэгтээ та хоёрыг харахгүй юм шиг. Даавууг юм ханаа. Энэ нөгөө байж гэж шүү дээ. 20к-гийн овоо сонсох уу? Нэг охинтой үерхээд нөгөө галаачаа хаалган дугаарч нуйа залуу нь орж. Мөө зодоо. Арай нэг хэдэн цас болж шоу болдог. Тэгээ сум сайхан гоо хөвсөл хөвсөлөөр юу ч бодохгүй аялал байсан. Одоо бүр юм бодсоо толгой өвч. Одоо нүдээ нээ. Тэр яг том хүн шиг нараа баасна. Шар тос шиг байгаа. Наа чи яг өөр хов байна. Хүүхд өчигдөр нэг баалаасаа баал сайхан баал баярлууллаа. Тэгээ хушууг нараа яг миний хушууг уз тэгээ нүдийг нараа. Тэгээд одоо би шээж явшлыг үзэл яг усан оргил шиг шээн зэ. Манай уухаа больсон ш танда. Эрүүл мэнд тест ууж идэв зэ. Тэр мөртөө танд аз жаргалч тэнд. Ууж идээл ингэ явах амьдралгүй өстэй. За ажилд гарчлаа. Чи яачих юм? Одоо түн харин да. Хүү арих уу? Хүүхэндэх хүүхэндэх юм байхгүй. Аа, чиний насан дээр хүүхэнддэг байлаа шүү дээ. Гал шилийн муу луу. Аа, арай хийцгээгүй. Харуугүй арих гашаагаад. За. За ажилд гарчлаа. Өнөөдөр яаж тав дахь вэ? Байна. Яах вэ? Аа, байна. Та хоёрын үе чинь. Ваа, та хоолой танаас ихэн яана. За аав начлаа. За нөгөө бильярд биш яаваа. Тав дахь өдөр штэ. Өнөөдөр чинь тав дахь юм уу? Тийм штэ. Өө, өстө одоо нөгөө дуртай хүүхэлдэй кино эхэлж явж цуг үзтээ. За, бай. 5 10 20 мянга. Ямар үнэтэй? Сая 800 гэж байгаа. Гайгүй юм биш те. Энэ Яоны зүү мүгийн бар нэг хэрэлд яаж харагдах вэ? Тэр 2 сая 400 боочихцоо. Соёо үзүүш амар надээ гадуур амар байдаг юм байна. Таны өмссөн Jordan хосоороо авах юм бол хямдран шүү. Хүүхэдтэй бол бас хүүхдийн бас хөөрхөн жижиг. Яах юм зүгээр зүгээр ганцаараа өөртөө ганц үе. Энэ ямар үнэтэй вэ? А 220 мянга гэдэг байгаа. Чанга доошоо өнөөгөө юм. Дөрвөн улирал өмсөх болон өмсөх хэрнээ өвөл шагаагаараа дараад авах болоо. За энэ 80 мянган гутал гэдэг чинь. Пиджакан дээр өмсч чинь дотор нь өмдөө ингээл хавар намар өмсч чинь өвөлтөө өмсч чинь. Энтэй заал авал хэр эвтэйхэн юм бол би нэг өмсөө үзэтгэе. Өвөл мөвөлтөө хавар намардаа ингээ өмсч чинь. За ингээ брюкэн дээр үйл ажиллагаан дээр өмсчих юм байна те. Тий, зүгээр юм байна уу? Энэ өстэй эвтэйхэн юм байна. 80 кг гутал илэгдэхгүй юм байна. Памперс авчиж байгаа. За нойц салфетик дуусчихсан. Уг цэвэрлэгч дуусчихсан. Бас хүүгээ байгаа. 79 төхөл байхад гуйж.